Бизнес үрэг нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарт хүний 8-аа гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эрхийн төлөө сүүлийн 5 жилийн хугацаанд гэхэд маш олон төсөл ажлуудыг амжилттай гүйцэтгэж яваа Лантун дохио төрийн бас байгууллагын үүсгэн байгуулагч Чадрабалын Ганжавхланг урьж ярилцлаа. Лантун дохио төрийн бас байгуулга нь эрхэн зөрчигдөж байгаа хүүхдүүдэд нэг удаа хувцас бэлэг өгөөд орхих бус хүчирхийллийг суурайр нь шийдэх шийдлийг хайж иж шийдийн орон төслөө амжилттай эхлүүлэн олон хүмүүсийг игнэндээ нэгтгэж явна. Мөн түүний байгуулсан Jack's Coffee Shop-ос номын клуб, гитарын сургалт, өглөөний уулзалт зэрэг залуусын олон клуб болон төрийн бас байгууллагууд төрсөн юм. Ингээд залуус бид нийгэмдээ хэрхэн нөлөөлж болох талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр хэдхэн сарын өмнө Дэлхийн эдийн засгийн чуулганд урилгаар оролцоод ирсэн Unread Today сайтын үүсгэн байгуулагч Ундрал, Дэлхийн банкны мэдээлэл харилцаа холбооны технологи, entrepreneurship болон инновацийн олон улсын зөвлөх их болорнаар ярилцах болно. За сайн байна уу? Ганжихлаа. Сайн байна уу? Ажлын амжилттай юу? Ажилласан. За, нэвтрүүлэг маань урилгыг хүлээн авч ийх ажлынхаа хажуугаар бас зочноор оролцох болсон. Ярилцах болсон баярлалаа. Баярлалаа. Манай Лантун дохиогийн офис. Гоё офистай болсон байна. Чидээ орно. Бүтээх гэл ингээл ажиллаад энд байж. Сошиалд бол их олон хүнийг нэгтгэж чадж байгаа. Ер нь сошиалд гэлтгүү хичээтийн орон төсөл дээр олон хүмүүсийг бас нэгтгэж чадчих байгаа шүү тийм ээ. Тийм, маш олон хүмүүс нэгтцсэн байна одоо ингээл ер нь тоодохгүй хичээтийн орон босно гэсэн л ингээл бүөнөр ажиллаад байж. Лантун дохио төрийн бас байгууллага маань байгуулагдаад 5 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна тийм ээ. Маш итгэвчтэй, эрчимтэй, тууштай үйл ажиллагаагаа явуулж байгаа. Ер нь энэ хугацаанд хичнээн төслүүдийг амжилттай хэрэгжүүлв. Олон төслүүдийг санаачилж хэрэгжүүлж байгаа тийм ээ. Тий. Одоо бид нар чи ер нь бол 5 жил болж байна л да. Тий. Тэгэл янз бүрийн урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа нэлээх үйл ажиллагаануудыг явуулсан. Одоо жишээ нь бид нар чи хинхтэл хэрэг гарсныхан дараа тий одоо заавал нэг хүүхдийг очиж заазуурдуулсан, хазуулсан, юмнасаа алдсныхан дараа бүгдээрээ одоо дуурж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр яаж энэс нөмн ийм одоо зүйл үүсэхгүй байж болох байсан шүү дээ гэдэг чиглэл рүү одоо үржилсэн сэргийлэх үйл ажиллагаар бол нэлээд олон жил олон үйл ажиллагааг явуулсан. Одоо энэ дээр бол янз бүрийн телевизийн нэвтрүүлгийг санаачлах гаргалаа, комик том 3 цаврал гаргасан. Орон нутгийн замын өвд, хөвсгөл, мөрөн гэдэг ингээд 5 одоо аймагт бид нар очиж яг 10 жилийн бүх хүмүүсийг энэ бол хамруулсан. Тэгэхээр энэ өөрөө юу гэдгийг зүгээр мэдээлэл өгч байгаа тийм хэлбэр боловч эргээд нэг маш том хүний 8 гэдэг зүйлээс хүмүүсийг аварч байгаа. Ирээдүйд одоо нэг энэ тархинд нэм юм суулгаад өччихвөл те цаашдаа бол эн чинь тэр хүмүүс хүний аймыг л аварч байгаа асуудал юм л да. Тэгээ иймэрхүү чиглэлийн үйл ажиллагаануу дээрээс нэг хохирогчтой ажилтдаг. За өмгөөллийн албан зуршлах үйлчлэгээ босод одоо юу гэдгийг хамгаалах байр тэр эрүүл мэндийн цагдаагийн ингээд бүх төрлийн одоо албан зуршлах үйлчлэгээнүүдийг бол нэлээд их явуулсан. Тэг юу н гайгүй үр дүн гарч байгаа. Лантун дохио төрийн бас байгуулгын яг сүүлийн бас олон хүмүүсийг нэгтгэж олон хүмүүсийг уриалж чадчихсан нэг төсөл бол Ичидийн уут. Ичидийн орон төсөл тийм ээ. Эхлээд Ичидийн уут эхлээд тэгээд дараа нь Ичидийн орон руу дамжсан. Ичидийн орон гэдэг ийм том бүтээн байгуулалт хийнэ гэхээр магадгүй одоо анхандаа эхлээд хүмүүсд бол
одоо баг мөрөөдлийн юм шиг тийм энэ одоо хизээч биелээч тэ гэж бодогдчихсэн байж магадгүй. Гэтэл одоо яг олон нийтийг нэгтгэхэд 32 сая төгрөг босгочихсон тийм ээ. Тэгээд газраа авчихсан байгаа тийм. Эхний маш том ажлыг бол амжилттай хийчихсэн. Тэг юм гэдэг чинь сайхан юм уу одоо юу гэдгийг хүнд нөгөө нэг за баярлаа гэж хэлчихэж штэ би тийм. Иннээс илүү одоо хүнд яаж талархах хэвстэй гэдэг зүйлийг сурмаарч юм шиг тий. Одоо маш гоё ингэж монголчууд хүүхдийн төлөө нэгдэж чадчих байгаа. Ичтэй орон гэж босход чинь тий. Бид нар ч хамгийн анх ерөөсөө 0 төсөвтэй. 1000 төгрөний төлхөөр 1000 төгрөний төлхөөрний осорт ингээл худалдаал хүмүүс 1000 төгрөгөөр нэг төлүүлж гисэн шүү дээ. Тэгэл эхний ээлжинд 32 сая төгрөг гэдэг бол бидний хувьд багыл мөрөөдлийн мөнгө байсан. Тэгэл ингээл явсан чинь нэг юм цэцэрлэгийн хүүхдүүдтэй өөртөө зураг зураа тэрүүгээрээ үцгэлэн гаргаад үцгэлэнгийнхаа өөртөө зурсан зургийг аав нь штэ зарангуутаа 527 мянган төгрөг босгоцсон хамгийн хавад ирсэн. Ингээд л тэр амьрлан гэл нэг хүү нэг насныхаа төрсөн өдрийн тэр хийхгүй гэл те. Тэр нэг сая төгрөгийг хандууллаа. Ингээд ирсэн чинь хүмүүс бол ингээд аяндаа бол дэлхийн монголчууд бол энэ нэгдэж эхэлсэн л те. Тийм. Тэгэл өнөөдөр ч гэсэн ингээд бид нэр газраа авчаал дахиад эн чин зөвхөн газраа аваад тэр том байгууламжийг барихад ч өчнөө олон зуун сая төгрөний хөрөнгө оруулалт орж иж таарна те. Тэгэхэд бол одоо зураг төслийн ажил гэдэг том ажил байгаа. Одоо эскиз архитектор ажлын зураг ингээд л одоо манай дээдлийн давхарт байдаг. 12 давхарт байдаг компани ороод ирж байгаа байхгүй. За ингээд бид нар та нарыг мэднэ те олон сар харсан. Яг үнэхээр одоо өвлийн өгөн болоод ингээд бид нар та нартай явах цаг зав нь болсонгүй. Одоо юу гэдгийг оролцож бас чадахгүй байлаа эдийн засгийн юм. Тэгтээ одоо бид нар чаддаг юмараа орох боломжтой боллоо. Одоо бид нар зургийг чи хариуцаад ороод ир яг л. Тэгээ одоо энэ зураг зурагдчихин те. Тэр ч маш олон их олон сая төгрөгийн төсөвтэй зүйл байгаа шүү дээ те. Ингээд л юу гэсэн хүн болгон дор дор чаддаг юмараа нэгдэд эхлэхэд энэ бол ерөөсөө ий жишээд гэдэг зүйл шиг л бүтэн болно. Тэгээ ер нь бол ичтэй орон чи ингээд community center гэдэг юм л да. Тэгээд асуудалтай нэг юм одоо нэг асуудлыг шийдэх гээл байж шүү дээ. Бид нарт нэг одоо нэг хэсэг газрын за нэг баян ушин дээр ихтэй одоо бид нар гурван хорооны заг дээр 30 сая хүн амьдарч байгаа байхгүй тийм. Тэгэхээр ихэнх үйл ажиллагаанууд болохоор ерөөсөө нэг удаа очиод буцдаг хэмжээний тийм нийгмийн ажиллууд явж байгаа байхгүй. Хороонч бай одоо ямар нэгэн аян маян одоо тийшээ чиглэсэн юм болгон тэнд бол очиод нэг хоёр цаг болоод нэг яриа гэж буцсан, нэг бэлэг тараагаад буцсан, нэг бол нэг ховс тараагаад буцсан. А тэнд байгаа амьдрал яг тэр чигээрээ үлддэг. Тэгэхээр бид нар нөгөө нэг бүр суур хандлагын нөлөөлөл гэдэг юмас эхлэх гээд байгаа байхгүй. Бүр нөгөө нэг одоо хүүхдэд зодддаг бол тэр хүний бүр тэр өөрийнх нь суур хандлагаас нь эхэлж өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр зөвхөн тэр хүүхд рүү чиглэсэн биш. Одоо хөршүүд, эцэг эхүүд, хүүхдүүд одоо тэр хавийн одоо юу гэдгийг тэр бүх тэр уулын ингэртэй, тэр бүх одоо тэр хорооны айлууд руу бид нар чиглэсэн тийм нөлөөллийн үйл ажиллагаа явуулахын тулд яг дунд нь очиж өөртөө амьдрах хэрэгтэй байхгүй. Хоёр цаг очиод одоо байгаад буцах биш. Тэндээ бүур ингээд энэ хүний амьдрал үнэхээр аз жаргалтай амьдрал гэдэг ямар амьдрал байх хэвтэй. Хүн бас үлдэж дүүрэл аваад ингээд өдрөр болгон тэрий чи хараад тэ. За энэ айлын хашаанд мод ургацсан. Өөрийнх нь хашаа шарилж ургаад байдаг. Яг адилхан хөрс байгаад байдаг тэ. Энд хүүхд инээгээд ингээд баярлаад юм сураад байдаг. Өөрийнх нь хүүхд ингээд шорон дэр хөвтөд байдаг. Энд чи ингээд хүний нөгөө нэг харьцуулсан нөлөөлөлтөөс хүн ухамсараараа өөрчлөгддөг. Маш олон улсын жишээн дээр энэ батлагдсан байхгүй. Одоо жишээ нь Америкийн Миссисипи мужийн тэр харуудын хороолт үнэхээр харт амхиндөө живцэн газар байсан. Хуулийн чангалаа өөрчлөгдөлт ирээгүй. Одоо юу гэдгийг очиход хүмүүстэй тэмцээд байсан өөрчлөлт ирээгүй. Яг гол нь community center үүсэл хүүхдүүд рүү чиглэсэн үнэгүй сервис үзүүлэлт гэсэн. Сургуульд нь хичээлийн боловсролын арилгаал, цэцэрлэгт нь оруулаад тэр гаднах тоглоомдны тоглолтод нь тоглуулаад ингээд ирсэн чинь тэр хажууд нь байсан бүр үнэхээр амар харт амхичин тэр хүмүүс ингээд баг багаар сонирхоол хашаа машаанд нь орж ирж суугаал. Ингээд 3-4 жилийн дараа ерөөсөө тэр одоо community тэр чигээрээ хүмүүсийн хандлага дээшлсэн байсан байгаа юм байна. Бүр нэг амар ингээд харгас одоо хүүхдээ зодоол ингээд гэдэг юмнууд нь байхгүй болсон. Тэгэхээр энэ дөр нөө хуулийн өөрчлөлт бүр байхгүй байхад хүртэл тэр одоо зүйл нь эхэлсэн. Одоо өөрчлөгдсөн тэ. Тэгээд манад бол одоо энэ яг энэ ич хэдийн орон гэж бид нар нэрлээд эндээ бол хүүхд хамгааллын
төв нь бол байрлал. Ягаад өнөөдөр хотын төвд ч одоо хүмүүсийн авч чаддгүй төр хуулийн үйлчилгээ, сэтгэл зүй, сэтгэл засал гэдэг одоо тэр юу нэгдэг. Ягаад гэр хорооллын хамгийн захад аавч бас болохгүй гэж те. Тэгээд тэндээ хамгаалах байртай. Угаасаа манай Монголоос бол хамгаалах байрны онц дутагдaltaй болсохгүй. Одоо нийслэлийн хэмжээнд нэг төрийн бас байгуулгын хэмжээнд ганц нэг л байна шүү дээ, тэ. Тэгтэл нөгөө хогирч байгаа хүмүүс нь хэдэн мянгаар яригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс ямар нэгэн газар очиж бас тэр нэг шокносоо гарч имчилгээнд орж, одоо бүр үнэхээр нөгөө нэг айхтар хүн төчрхийлд орцсон баг бол тэр чинь нэг сэтгэл заслын үйлчилгээ гэж тусгай одоо Монголд бол их айхтар явагдаад байдаггүй тиймэрхүү юмнууд хүртэл ирэх хэвээр. Тэгэхээр энэнийх нь бодлос үүсний асуудлыг бас цуг шийдэд. Ингээд одоо сайн юм нөлөөллүүд бол ингээд маш хурдан үржигддэг. Одоо муу шиг муу юм хурдан үржигддэг шүү дээ. Тэрнтэйг адилхан хүмүүс чинь ингээд нэг хүн өөрчлөгдөд ирэхээр ингээд бусад бол тэр юмнууд өөрчлөгддөг. Ингээд ирэхээр тэр бүр жинхэнэ одоо суур асуудлыг гэр бүлийнх нь хэмжээтийн цуг шийдэж байгаа асуудал юм л да. Лангон төхөөрөмжийн бас байгууллага дээр одоо ер нь хэдэн залуучууд ажиллаж байгаа нөтвтэй. За манай энэ одоо том усан онгоц талаа дээр явж байгаа бол моторыг нэг 32 залуу одоо эргүүлж байна тийм. Гол инжилийн гол одоо олон жил бид нар хамтдаа яваад ингээд тантун төхөө төрөмс байгууллага одоо офсгүй ингээд гудамжинд дуулцдаг байсан үе төртөл ингээд орхиж яваагүй тийм. Үнэхээр хүчрхэл эсрэг гэдэг ингээд яд 30-ийн залуучууд байна. А яг сүүлийн үед оюутнууд их орж ирж байгаа. Сайн дурхны хүч нэмэгдсэн. Тэгээ сүүлийн нэг 187 гишүүнээс шалгараад болсон 30 сайн 30 үнэхээр чанартай мундаг сандртын залуучууд байна. Хоётын залуучууд ер нь хэр итэхтэй оролцож юм. Нөө гайхалтай. Манай би бол одоо Монгол залуучуудыг бол үнэхээр хоёр гараа өргөд үнэхээр мундаг гэж хэл. Би бол одоо яагаад намайг ингэж Монгол залуучуудыг мундаг гэж янаг бол надад бүр батлаад, харуулад, яриад бүр хэдэн цаг ярих тийм зург, хөрг одоо юу гэдэг юм баталгаа материал бүх юм байна. Монгол залуучууд бол одоо мундаг болсон. А харин Монгол залуучуудыг дэмжих тогтолцоо нь өөрөөс үүссэн байгаа болохоос биш. Монгол залуучуудын өдрөө ямар ч зүйл байхгүй. Хуучин нөгөө нэг залуучууд хийх юмгүй шоудаал, архтаал ингээл одоо ингээл 70 мянган төгрөг нэхэхээс цаашгүй бол эн чинь бол нэг л үзэгдэл واخгүй юу одоо зүгээр юу гэх юм те одоо залуучуудын байгууллагыг ус төржүүлсэн те тэгээд тэрний нөлөөллөөр залуучууд муухан харагдаад байгаа тохиолдол байгаа штэ Монголд те а зүгээр яг өнөөдөр манай залуучууд бол сэрчсэн хүчрхийллийн эсрэг ингээд гар бие оролцоод явъя гэд бид нар сайн дөрөв гişүү илсүүлэх бол зарлахад бид нэр мобистер 5 анги залсан шүү дээ багтахгүй. Тэр мобисийн хамгийн том лекцийн заалан 187 хүн төрж байгаа соцсон. Тэр хүмүүс бүгдээрээ өөрсдийнхөө цаг завыг те энэ хүчрхэллийн эсрэг энэ одоо ямар нэгэн байдлаар утга учиртай зүйлийн төлөө зарцуулъя. Нэгж төрний цайл авахгүй. Ямар нэгэн алдар нэр амбиц хөөгөөг. Ингээд энэ сайхан юмд нэгдэгдсэн залуучууд зүгээр нэг юм бүх хүнд хөрөхгүй байгаа шүү дээ мэдээлэл те. Нэг фэйсбүүкийн зарын дага 187 хүн өрөөд ирсэн гэдэг бол энэ бол зүгээр нэг жишээ аахгүй. Нэр одоо ингээд сайн дурын үйл ажиллагаанд оролцох сонирхолтой, оролцох хүсэлтэй олон залуучууд байдаг тийм ээ. Оролцдогч залуусын тоо нэмэгдчихсэн. Гэтэл тэдний хин үнэлэх юм бэ тийм ээ. Дараа нь бас нэг үнэлгээ болоод нэг ажлын байрн дээр нь ч тийм үү нэг сургуулийн одоо хүсэлтэн дээр нэг тодорхойлт болдог байвал эн чинь маш том урамшуул шүү тийм ээ. Цалингаас илүү. Гадаадд бол ингэж байгаа шүү дээ. Өөрөө мөнгө төлөөд сайн дурын үйл ажиллагаанд гад очиж оролцож байгаа байхгүй. Онгоцныхоо тээзийг замын зарлаа төлөөд тийм соёл байна те. Тэгээ манайд болохоор яг хуу үнэхээр өнөөдөр сайхан сэтгэлтэй нийгмийн төлөө юм хийх гэсэн сайн дурын залуучууд олон байгаа. Тэд нэр ингээд хийчихж байгаа. Төр төсгийн ер нь бол ингээд аливаа ажлын хүн сэтгэлтэй хүн хийдэг. Үнэхээр ингээд өөрөө хүсээ сэтгэл гаргаад ирж байгаа хүмүүс бол айгүй мундаг ажилтдаг. Хин нэгэнд үнэлүүлэх гэж биш тийм ээ. Тийм. Гэхдээ тэрийг үнэлэх хэрэгтэй. Тийм үнэлэх хэрэгтэй. Тэрийг одоо жишээ нь ямар аргачлалууд байдаг вэ гэхээр их сургуулийн кредит тооцох системд нь одоо сайн дурын ажил хийсэн тэр цагийг нь кредит нь оруулад тэгээд 4 жилийн хугацаанд жишээ нь одоо юу гэдгийг нэг хідэн цаг ч юм уу те тэрийг нь гаргаж өгөөд эргээд тэрийг нь дараагийн нийгмээс илүү боломж авахт нь ашиглаад явчих болно. Зарим улс бол мөр цэргийн албад өгцөөлөх цагт одоо жилдээ хүртэл сайн дурын ажлыг ингэж тэнцүүлж хаадаг тохиолдлууд байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг зүгээр их тийм хөрөнгө мөнгө гаргаад энийг ингээл бүр амар том системийн хувьд өөрчлөөд байхад бүтээн байгуулалт хийгээд байх тийм байх юм байхгүй. Зүгээр л тодорхой хэмжээний ганц нэг яам те сургуулиуд хоорондоо ярилцаал энэ сайн дурынхныгаа хэдүүлээ ингээд ингээ үнэлчихье. Аа тэгээ улсын хэмжээнд бол одоо юу гэдгийг нэгдсэн нэг сертификат стандарт гаргаад тэрийг олон улсын түвшинд зөвшөөрсөн хэмжээний батал итгэмжлээд ингээ яг жинхэнэ сайн дурын ажил хийж байгаа залуучуудаа энийг өгөх юм бол маш том урамл болно л та.
сайн байцгаана уу? Лантун төгөө төрийн бас байгуулах ич шидний ууд 2017 айнд бэлэн боллоо. Залуучууд ер нь яагаад нийгмийн сайн дурын үйл ажиллагаанд оролцох ёстой гэж боддог вэ? Ялангуяа яг одоо бидний залуучууд яагаад илүү өдөртэй, илүү оролцоотой байх хэрэгтэй гэдгийг шилжтгэсэн бол ерөөсөө бас л бидний амьдарч байгаа үедээ шууд холбоотой. Залуучууд өмнөх үеүүдэд өмнөх одоо бидний цэгийг бидний дэдлийн үеийнхэнд ямар байр суурьтай нийгмийн оролцогч байсан бэ гэвэл хүлэн авахч гэдэг статустай л одоо тийм үе одоо тийм хэсэг бүлэг байсан. Тэр нь юу ерөөсөө л дэдлийн үеийнхэн биднэрт юу бэлдэж өгөн бид нар тэрийг нь хэрэгэлдэг. Тэрнийх нь үр шимийг нь хүртдэг. Тэгээд тэрийг нь улам сайжруулдаг тийм үе байсан бол одоо олон зүйл нэлттэй болж байна. Мэдээлэл ихсэж байна. Боломжууд нээгдэж байна. Тэрээр яг энэ залуу үеийнхэн өөрсдөө хүлэн авахч ихэлсэн илүүтэй хөв нэмэр оруулагч болж л өөрчлөгдөж байгаа гэдэг тийм одоо энэ хандлага гарч ирж байгаа л даа. Ингээд миллениас гэн зүг 80-аас 80-оноос хойш төрж байгаа залуу одоо залуучууд гэж хэлээд байгаа юм. Залуучдын хувьд бол бүр яг бүр ингээд өөрсдийнхөө амьдрах ирээдүйг л бүтээх тэр бололцоо боломж нь урд өмнөх үеийнхээс илүү тэр хүмүүсийн галт байна. Тэгэхээр бид нар 20-30 жилийн дараа өөрсдөө амьдрах гэж байгаа юм. Энд гол товлогч нь болно. Тийм учраас одоо бол яг оролцооны тал дээр бол бүгд хүлэн зөвшөөрөө залуучуудаа татан оролцуулод бидний хийж байгаа ажил ч гэсэн бүгд энэний үр шимээр, энэний ачаар л хийж байна. Би бол 10 жил, 20 жилийн өмнө яг ийм бололцоо бид нар яг бид тэр тухайн үеийн бидний адилхан нөхцөлөлдсөн хүмүүст үс байх байсан болов уу гэдэгтэр бол эргэлзэж байна. Тэр ерөнхийдөө нь бол яг нийгмийн хөгжлийн үе шат яг энэ хөгжилтэй холбогдож гарч ирж байгаа үзэгдэл гэж ойлгож байна. Нэг иймэрхүү бас ойлголт хандлага байдаг л да. Эхлээд би ажиллая гэдэг юм. А дараа нь нэг юм боломжтой болохоороо гэдэг юм уу тийм ээ. Эсвэл нэг цаг гарч хараа ч юм уу. Сайхан завтай болохоороо нэг нийгмийн ажилд оролцсон биз. Яг нь нийгмийн ажилд оролцох, сайн нүрийн үйл ажиллагаанд оролцох сэтгэл хандлага бол хүн болгонд байдаг. Тэгэхээр нэг хойшлуулах хандлага байдаг шүү дээ. Маш олон төрлийн нийгмийн ажлууд байгаа даа. Жишээлбэл яг залуучууд руу гэх юм бол дөнгөж одоо сургуулаа төгсөж байгаа залуучууд тийм олон нийгмийн ажилд оролцсонороо нэгдүгээр суралцсан, хоёрдугаар болохоор яг бас нөгөө хин төрөний ундаагийн хэлсэн байгаа тий. Өөрөө юм дуртайгаа олж авахыг айгүй туслана. Би одоо тийм нийгмийн чиглэлийнхэн заавал нөгөө хог төгч гэхээс илүүтэйгээр байгууллага дээр очиод тэр юмнууд дээр нь оролцох боломжууд нь байгаа. Маш олон платформуд бий болсон. I Volunteer гэдэг нэг платформ байгаа. Тэрэн дээр ороод өөрснөө сайн дурын маш олон төрлийн одоо нүүбийн зохион байгуулж байгаа хурал дээр ирж, стартап Монгол байгууллага дээр би бас хамт ирж ажилладаг. Тэдний одоо арга хэмжээнүүд нь яаж оролцож байна. Тэгээд тэрнээс оролцоод бас мэдлэг авах байгуу болон том боломжууд үнгүй орно гэсэн үг шүү дээ тий. А хоёрдугаар гэх юм бол яг дөнгөж 10 жил төгсөж байгаа ч юм уу эсвэл одоо их сургууль байгаа залуучуудыг том сургуулиудад одоо нэг дараа нь орох суралцъя гэсэн сонирхолтой байвал заавал тэрийг хардаг. Ямар нийгмийн ажил хийж ирсэн тий. Юунд яжсэн. Тэгээд дээрэс нь болохоор бас нөх хүмүүсүүдийг залуучуудыг болохоор бас нөх хувь хүн талаас нь айгүй хөгжүүлдэг байх гэж би харж байгаа. Нэг сайн дураараа би нийгмийн ажилд оролцож гин гэдэг чинь өөрөө бас айгүй том нөгөө нэг мессежтэй нөгөө нэг ажил эрхлэгч нарын хувьд ч гэсэн одоо харах юм бол IQ гэж ярьдаг байсан тий хуучин. IQ-г хардаг байсан бол одоо EQ буюу emotional quality тэрийг нь хардаг болсон. Хөв хүн талаас өөрийгөө одоо яг бүрдүүлэхэд л хэрэг болж байгаа юм. Ажлаа хийх гэдэг чинь мэрэгжлийн талаас өөрийнхөө карьерийг үсгэж байгаа л хэлбэр тий. Үсэг зөв ялгаа бол шууд харагддаг л болчиход байна л та. Одоо бол тий одоо яг залуучууд шал өөр болж танаа дээр байгаа залуучууд айна дээр байдгүй залуучуудтай бол хоёр анх орж ирж байгаа эсвэл хэдэн жилийн дараа хүмүүсийн хооронд бол ялгаа бол нэлээд мэдрэгддэг байх л гэж бодож байна. Амар их ялгаатай. Бид нар бас сайн дурын юм дээр нэг жижигхэн сэтгэлгээний өөрчлөлтийг хийх хэрэгтэй цаг нь болсон. Тэр нь болохоор юу вэ гэхээр нөх хитрхи тийм сайн үйлс одоо сайхан өрөвдөх одоо нэг тиймэрхүү жоохон уярлын юмнаас жоохон салах хэрэгтэй болж байна. Одоо болохоор хүмүүс нэг л их бусдын төлөө тий одоо нэг л их одоо уяран хайлсан нэг л их одоо өөрийгөө зориулсан нөө тий зөвөрл өөрийнхөө төлөө хийж байгаа шүү дээ яг үннийг хэлэхэд бодлоо. Их айхтар бусдын төлөө үр дүн гарч байгаа тий. Гэтэ явж явж өөрөө өөртөө баяр баясгалан олж авахын төлөө өөрийгөө хөгжүүлэхин төлөө өөрөө юм олж мэдхийн төлөө энэ сайн дурын үйл ажиллагааны үн цэнийг мэдрээд тэрнээс өөрөө үр шимийг л хүртэж байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд ярьж байгаа нь болохоор нэг л их одоо өөрийгөө хаяал те одоо бусдын төлөө очиж тэнд дээ манай ханарч унаал те одоо бүр нэг бүр одоо ингээд залуусууд нэг юм өрөвтл одоо нэг юм уярлын юмнаас ингээд салт.
хэрэгтэй болоод байна л да. Тэртээ тэргүй зүгээр энийг хариуцлага гэж харна уу, үүрэг гэж харна уу? Энийг бол төрөний ундаг хэлснээр ирээдүйн өөрийнхөө амьдрах нийгмийг бүтээж ийн гэж харна уу те. Явж явж яг л өөрийнхөө төлөө л ахгүй 100 өөрийнхөө төлөө. Бүр ямар ч юм ийсэн өөрийнхөө төлөө байгаа шүү дээ. Тэгэхээр энийхээ зүгээр ойлгоход зүгээр айгүй гой кул ах хэрэгтэй байхгүй те. Ингээд илэрхийлэн айгүй тийм хитрхи нэг те. Тийм ши одоо манай бол одоо жоохон манай нэг за ингээд ярьсвал яаж тийм бол зарим хүмүүс те сайн өндөр үйл ажиллагаа ингээд бүр буйны юм гэж айгүй хэрэгтэй байхгүй те. Өө танаа нэг буйны юм чи оролцсон. Тэгэхээр бүр ингээд одоо энэ ойлголт бүр өөрчлөгдөх цаг нь болцсон. За манай үзэгчдэд бас ган чахлан гэж хүн юм бэ гэж олон талаараа сонирхолтой байж магадгүй. Яг сайн үйлсийн, сайн дурын олон ажлуудыг зохион байгуулад байдаг гэдэг талаараа сонирхолтой. За бас бичиж байгаа ном Facebook дээрээ бас бичдэг. Бичвэрүүд нь ч гэсэн маш их сонирхлын татдаг. Тэгээд өөрөө төрөвд бол ингээи 3 сургуулийг гадны одоо 3 оронд суралцаад Монголдо ирсэн байгаа тийм ээ. Ер нь ягаад одоо анх ингээд солонгос сурчаад Хятадд сурах болсон юм? Ягаад Америк руу сурахаар явсан? Энэ талаараад бас ярил. Ган жахлан гэж химбэ гэж юу? Нэг удаа онгоцонд явжсан байхгүй. Тэгсэн чинь нэг хүн ингээд араас ингээд тогшиж байна. Эргээд харсан чинь очи нөгөө Facebook дээр яваад байдаг залуу мөн үү гэдэг. Тэгээ би одоо бодсоо одоо би ер нь Facebook дээр л яваад байдаг залуу юм байна. Юу ч хийгээд байдгийгээ одоо тухайн үедээ айгу тэгжиж бодож багтдаггүй. Тий. Би болохоор яг бизнес удирдлага мэргэжилтэй. Тий. Бизнесийн удирдлага би чинь 4 жил Бээжинд сурсан. Бээжингийн төв санхүү эдийн засгийн дээд сургууль гэж байдаг. Тэгээ 1 жил хэл сураад 4 жил тэнд яг одоо бизнесийн сургуульд сураад. Ер нь бол төгсчээрээ шууд нийгмийн ажил хийгээд одоо 5 жил болцсон. Одоо Jack's Coffee-наас өөр бол нэг хайхтар бизнес хийгээв л дээ. Тэгэхээр гэтэн надаас бол бүр амар холдсон сэдв бол бас биш. Одоо бизнесийн өрг гэдэг сэдв одоо нэр бол тэ. Тэгэхээр миний мэрэгчл бол тийм мэрэгчл байдаг. Мэрэгчлээгээ coffee shop-ороо ч холбогдохоор. Тийм баг. Би чинь бүр одоо 15-6 настай да тэ. Солонгос руу яваал. Тэгэл Бээжинд очиж сураал. 5 жил тэгэл Америкт очиод бас суралцаал ингээл. Яг нь ер нь нэг юм хайж ирэл хилэл яваад гэсэн байж таарж байгаа юм тий. Ямар нэгэн байдлаар илүү юмыг таньж мэдээ, дээрээс нь өөрөө ч гэсэн ингээл өөрийгөө бас таньж мэдээ гэсэн олон тийм ирэл хайгуулыг хийж явж байсан гэдэг юм уу тий. 8 жил гаруй байна уу тий. Гадаадад сурж агаад тэгээд Монголдоо ирээд тэрнээс хойш бол ингээд дандаа энэ Лантун дохоо гэдэг нийгмийн ажил тий олон янз бүрийн клуб энтриг бас санаачилж ирсэн. Гэхдээ яг энэ дээрээ гол бүх одоо зөвлөө зориулаад ингээд явж байгаа. За одоо энэ дээр ингээд галын бас ингээ өөрө тохируулдаг хэрэг. Энийг бол зөвөр ингээ спиртэнд ингээр хийж болдог. Аа бас юм газар ингээ хийж болно. Кофе уусны дараа ямар мэдрэмж төрдөг вэ? Кофе яг ууж байхдаа хамгийн гоё мэдрэмж. Дараа нь бол яг хүн ингээ сэргдэг те. Гэтэ яг тэр халуун кофе ингээ уугаад за тэгээ тэр ялангуяа одоо би нэг Монголд амьдарч байгаа учраас байгальтай холбон. Одоо шинэ кофе гэчих юу гэдгийг за Парисд ч юм уу те. За юу гэдгийг гой амар гой дээр үеийн барилгатай Европын газар байлаа гэж бодох чинь ингээл гудамж талбайг хараалтай ингээл гой мэдрэл ууж бол Монголд бол ерөөсөө байгаль дээр кофе очиж уух бол хамгийн одоо шилдэг юм.
За наадчин бол одоо Танзан дургсан. Баг хуралдаар хуурсан. Тэгээд Бельгийн сайфон гэдэг одоо аргачлалаар чансан. Нэм хар кофе. Ер нь оюутан багтаа юу хий гэж төлөвлөж ирсэн бэ? Анх л одоо 10 жилээ төгсөөд мэрэгчлээ сонголтгоо шүү, тийм ээ. Тэгээ юу хий, ямар хүн болно гэж боддог байсан бэ? Би оюутан багтаа бол бизнес хийх гэж боддог шүү. Тий, бизнесээр сурж исэн. Тэгээд харьцангуй би энэ оюутан байхдаа бол бизнес дэх ойрхон байсан шүү. Би нөгөө хэлний орчуулга хийдэг. Тэгээ манай энэ Монголын том том компаниуд үйлдвэрүүд ирээд намайг аваавчдаг. Тийм. Тэгээд бүр ингээд хэттэй ингээд том том үйлдвэрүүдээр ороод хотуудаар намайг дагуулж байгаа. Тэгээд зах зээлийн судалгаа нөгөө үйлдвэртээ очиж бараа захиална, гэрээ хийн, тэ. Ингээд нөгөө бизнес уулзалт болно. Тэгээд чи ингээд амар тамиг татна, тэ. Тэгээд ингээд нэг заавал гэдэг юм сонир соёл байгаа шүү дээ. Ингээд хүн болгоно тамхиараа ингээд дайлддаг, тэ. Одоо манай харт одоо нөгөө нэг юу яадаг шиг хөрг зөрүүл төлддөг шиг, тэ. Ингээд тэрийг хэрвээ ингээд бүгдийн суралцах хэрэгтэй байдаг ч юм уу, тэ. Тэгэл нөгөө үн ханшин дээр буулт хийх нааш цааш нь болно. Ингээл бизнесийн л одоо харилцааны соёлууд байгаа байхгүй тий. Энэ болгоны чинь ингээд суралцж ирсэн. Тэгэл манай Монгол захирлууд, манай Монголын компаниуд бол ингээл хэдтийн зүгээр нэг дундаас доогуур хэмжээний үйлдвэр төр очоод тоо ширх гэрээ гологдчихчих шүү дээ тий. Одоо тэр үйлдвэр хамгийн багадаа 50,000 ширхгийг өдөрт хийдэг байхад манай бараг 4 сарын хэрэглээн 50,000 ширхэг байх шаардлагатай ч юм уу те захиалгах зага зүйлийнх нь ингээл одоо нөгөө хүнтэй чинь тохиролцохгүй байх үед ингээл найз нөхөд болж ингээд одоо юу гэдгийг те энэ тэр ингээд бизнесийн харилцааны соёлыг ингээд хөгжүүлж гаднаас ирсэн зочин мочин ингээд хийж тэгж хийж нөгөө юм бүтдэг ч юм уу ингээл би бол их олон үйлдвэрийн орчуулга гэх тэр нэг бизнесийн ингээд холбоос юм дээр бол явж ирсэн. Ингээд үнэхээр л одоо яг л би бизнес л өөрийгөө бэлдэж бас явж дээсэн. Тэгж байгаад яг уу энэ юу дуудлага гэж байна да баг тий. Чи энэнийг хийх нь чамд одоо юу гэдгийг тий. Илүү утга учиртай өнөөдөр бас энэ улсад илүү хэрэгцээтэй. Монгол бас илүү хэрэгтэй ийм зүйл байна гэсэн тийм юм байсан. Гэтэ би одоо бизнес хийж байгаа л та. Тий. Кофений бизнес хийж байна. За, сая хэдхэн хоногийн өмнө Өвөр хангай аймагт кофе шопынхаа 3 дахь салбар руу 3 дахь салбарыг нээж хэлсэн тийм үү? 3 дахь салбар. Тэндээс хүмүүс ирж нэгэчээ гэж санал тавьсан уу? Нэгэсний одоо нэг томоохоноор ярих юм бол франчайз юм биз дээ, тийм ээ? Тий. Ер нь бол тийм л дээ. Орон нутгаар чиглэсэн франчайз юм хийж. Тэг манайх ч одоо нэг нь бол Өвөр хангай аймгийн төвс 10 хэрд нээж байгаа байхгүй юу? 3 дахь салбар. Тэгэл манай сургалтанд зүгээр суугаад ер нь надад их ойрлцоо нэгдсэн. Одоо манай сургалтанд ирж суугаад тэндээ бас юм ингээд дэлгүүртэй нэг юм ихчээсэн. Тэгээд миний бодож ирснаас бол бүр үнэхээр шал өөр ертөнцөө одоо орчин өгцсөн аа гэх мэт. Аль хэдийн хүмүүс нь кофенд бэлтгэгдсэн, кофе уудаг те. Зүгээр л тэр кофе шоп л байгаагүй. Тэгэхээр аль хэдийн нөгөө байшин барилгынхаа хөгжлөс төрүүлээд тэр залуучуудын сэтгэлгээ, тэр хөгжил нь бол ингээм амаг илүү болцсон. Одоо зүгээр л тэр нэг орон зайл дутуу байсан. Тэгээ тэрэн сая нэгдээд юу эхний өдөр нээлтэн дээр ч одоо баг 80-аад хүмүүс тэгч ингэж ирсэн. Тэгээ маргааш нь бол хүн тасраагүй. Маш олон уулзалтууд болсон. За тэнд ч одоо өглөөний клуб байгуулагдахаар болж байна. Movie night гэм өдрөлгөдтэй болохоор болж байна. Open mic гэдэг одоо тэр жижигэн дууны жижигэн тайз үүсэж байна. Дагаад тэр юуны ном уншдаг клуб те номоо солилцдаг тийм одоо болон энэ төр нэгдэл. Яруусо 2 хоногт ч л иймэрхүү зүйл болоод өгсдэл. Тэгэхээр юу гэдгийг кофений соёл гингүүд одоо уухаас илүү нэг тагалдаж явж байгаа соёлоо тийм ээ. Залуучууд ингээд сонирхлоороо нэгдээд нэг ном уншдаг, урьсан номныхаа талаар ярилцдаг. За нэг чөлөөтэй хилцүүлэг өрнүүлчдэг. За тэгээ өглөөний уулзалт ч тийм үү. Энэ маш олон уулзалт, ивэнтүүд, залуусын клубүүд кофег дагаад явж байгаа юм л та. Тэгээ Монголын ч бас Монголын гэх юм одоо энэ Улаанбаатарын бас хит хитэн ийм залуусын итэвтэй клубүүдийн та загламайсан их гэх юм уу өөрөө тэнэ эцэг үү зүгээр загламайсан эцэг их гэсэн за хараа тэр загламайч болох шаш юм ер нь олон клубүүд өөртөө чи хамааралтай байдаг шүү дээ тийм ээ өглөөний уулзалт буюу үүж гин жүүж гин cover night тэдний ер нь анх яаж байгуулж байсан бэ яг л бас кофетай холбоотой юм шиг байна тийм ээ кофетай холбоотой холбоотой тийм анх бид нар чи үүж гин жүүж ингээд өглөөний маш их босдог клубыг анх байгууллаа тэгэл нэрийг өгөхөөс ахвалал ер нь төгтөлтэй тийм яаж үүжгэн жүүжгэн гэдэг нь одоо ямарч орчуулгагүй шүү дээ одоо тийм угаасаа үүжгэн жүүжгэнийхээ өөрсдөө л мэддэг тийм үүжгэн гэдэг нь юу юм гэхээр хинч тайлбарлаж чадахгүй тэгсэн мэтлэн мэддэгтэй нэг тийм зүйл үүсчихээд нэг сонин соёл тэгэл бид нар ч анх
сайн үйлсийн юу гэж халуун сэтгэлгээл байгуулж исэн. Аяллийн Улаанбаатарын Монгол аялагчид гэж Jack Tour гэдэг клуб бүсгэж исэн. За тэгэл Лантун Дохоо гэдэг юм бас байгуулга байна те. Гэгээлэг мэдээлэл түгээх зорилготой Bright Mongolia гэдэг бас нэг тийм задуучуудын хөтөлбөр байна те. Одоо бүгд ихэнх нь бол төрийн бас байгуулга болсон л да. Одоо бүр 4-5 төрийн бас байгуулга болсон. Тэгэхээр бүгдээрээ идэвхтэй үйл ажиллагаа. Маш идэвхтэй. 4 жилийн ойн сая бүгдээрээ болцгоож юм. Тэгэл яг нэг юм залуучуудын гоё сайн дурын одоо юм сайхан клубуд бол зөндөх байгуулагдсан л да. Энэ автобус бай амьдрал намчууд таны одоо хоёр дахь ном шүү дээ, тийм ээ. Тэгээ энэний cover зургийг бас их өргөцөөр тайлбарласан байсан. Би санаж байна. Яг Америкт байхдаа Америк жил гармалсан юм байна шүү дээ. Америкт байхдаа ингээд агүй их өөрийгөө голдог чи гэдэг юм уу. Тэгээд ер нь бас ингээд олон хүмүүстэй өөрийгөө харьцуулж үздэг байж байгаа. Нэг ороо ингээд яг цас орж явах үед гадаа гараад гудамжинд гараад гашгирсан энэ төр гэж тайлбарласан байсан. Тэрнээс хойш тэгээд өөрийгөө голхоо болсон гэж ирсэн байсан. Өөрийгөө олсон гэсэн үг үү? За би одоо яг өөрийгөө олцсон гэж бол хэлж чадахгүй те. Гэтэ наад яриаг чинь би одоо ингээд хүн надад ярьчдаг болно гэж мэдсэнгүй л те. Тий, яг зүгээр айгуу сонирхолтой. Энэ номыг чинь манай нэг зураач найз бит хоёр ингэж хамтарч одоо бүтээж байгаа юм л да. Манай тэр солонго гэдэг найз болохоор айгуу сайн зурдаг. Би Нью-Йоркт байсан л да. Манхэттенд байсан. Тэгээд нэг тийм орой байсан. Тэгээд яг зүгээр хүн чинь нэг 16 7 настай одоо 18 9 гэдэг ингээд их тийм жоохон айгуу их юм шин. Тэгээд маш их тийм өөрөө өөрийгөө олох гэж их оролддог. Дээрээс нь би яг яах гэдэг юм бэ гэдгийг хүн ерөөсөй ойлгохоо болчихдог нэг тийм үе байдаг юм шиг надад. За би ингээд өглөө хичээлдээ яваал энэ те ингээд ер нь энэ хорвоод хийх юм юм байс гэдэг юм те авир тийм лаг сөрх юм бодно. Тэгэл тэрэндээ ингээд одоо амьдралнаас утга учиргүй санагдна. Ингээд айгүй олон юм тохиолддог юм шиг байна л да. Ер нь энэ автобус байн амьдрал гэдэг номны доторх агуулга ч гэсэн нэг темирхүү үеийн одоо асуудлуудтай холбоотой. Тэгээ яг хөө тэр тэр шин одоо би ч одоо ахтар нэг тийм соёлын шок гэдэг юм нэг дуус орчиж байгаа. Хоёрдугаарт замаа болохоо өлчиж байгаа. Хийж байгаа бүх юм нэг тийм утга учиртай санагдахгүй. Тэгээ өөрийгөө бас аяг их голж байгаа. Одоо би чинь ингээд Бээжин зорж исэн. Тэгээ өөртөхд бол амар юм бардам ингээд байж исэн чинь Нью-Йоркт яваад очсон чинь ингээд би ер нь нэг тийм доогуурч юм. Одоо юу гэдгийг нэг жоохон тийм тент чинь ингээд индүүцэн юм шиг хүмүүс ингээд бараг алхахгүй гүйж байгаа нэ. Тэгэл тэр Wall Street дээр чи ингээл надаас л их дээшээ ертөнцөөсө тэнд те. Тэгэл нэг тиймэрхүү тэгээд ерөөсөө ингээл нэг тийм амар өөрийгөө их голж бачимдаж ингэж исэн. Шарлахч ч гэдэм үү бүр те. Тэгж ягаад ингээд бүр ингээд тесрээд годомжинд ингээд шүнэлдэ бүр шүн донд ингээд цас орж исэн гадагшаа гараад ингээд хүн чинь нөгөө тесрэхээр ямар нэг юм гарах гэж болно тэгэхээр ойрлж ашиграад те бүр ингээд би яачаад байгаа юм бэ гэдэг юм байл шүү дээ. Тэгжсэн дага би зүгээр найздаа ярьсан байхгүй. Тэгсэн чинь манай найз бүр ингээд юм одоо ванга шиг заяа ингээд яг тэр гудамжийг ингээд зурсан. Тэр нэг хүн байгааз тэр чи одоо би бол тарж байгаа байхгүй те. Бид нар чинь нэг залуучуудын төлөөлөл шүү дээ тийм ээ. А том голын жижиг загас байх уу, жижиг нуурын том загас байх уу гэдэг. Ерөөсөө өөрөө өөртөндөө бас нэг ажил олгогч байхыг илүүд үзэх хандлагатай болчих. Энэ талхыг та нар юу гэж боддөг вэ? Зүгээр яг үндэ хэлэхэд асуудал нь болохоор яг бас ажлын байрнууд байхгүй байгаа даа л та. Нэгдүгээр сонголт байхгүй байгаа даа, тий. Үнэхээр яг ингээл гараад за төрийн байгууллагад очиод ажиллая гэхээр одоо танил талч юм уу эсвэл тий заавал нэг тийм юм байх ёстой болчоод эсвэл төрийн албаа гэж нэг нэтрээ. Тэгээд дээрээс нь цалин буутай. Хувийн хвшил рүү орё гэхээр яг нөгөө нэг буцаад нөгөө нэг тэр оо боловсрал болно. Тэр ажил олох чинь хүлээгдэж байгаа хүлээлт нь болон залуучуудын хувьд байгаа тэр мэдлэг чадвар нь болохоор бас айгүй тийм зөрүүтэй байгаад байгаа тий. Тэгээд тэрэнд хувийн хвшил рүү орлооч гэсэн яг нөгөө нэг бас нэг тодорхой хэмжээний нэг удирдлага доор тий юмыг хийх ёстой. А нөгөө талдаа хэм бол одоо энэ millennials гэж яриад байгаа тий энэ шинэ generation одоо үе тий залуучууд болохоор бид нэр амар тийм нөлөөлөл үүсгэх тий би ингээд шууд тий дөнгөж 18 таа төгсөж байгаа залуу би 21 таа төгсөж байгаа залуу би гараалцсан нэрээ тий улсыг өөрчлөн гэх мэт чинь яг айгүй гоё л та зөв зөв тэр мэдрэмж нь айгүй зөв гэхдээ тэрний өмнө болохоор маш олон зүйлийг суралцах ёстой байдаг. Нэг талдаа том одоо нэг жижиг нүрийн том загс гэж яриад өөр өөрийнхөө ажлын байрыг бий болгоод явж байгаа
магадгүй ундаа шиг юм залуучууд entrepreneurial те мэдлэх юм сурцсан яаж исэн чадварууд нь одоо бий болцсон байвал окей болж байна. А нөгөө талдаа их юм бол би зүгээр бас нөгөө талынхын зүгээр давуу талын хилчмээр байна л да. Яг бол яг энэ байгууллагын бүтц дотор ороод тэр байгууллагын үйл явцыг хараад яаж хүний доорж ажилд сурна гэдэг чи өөр айгуу том чадвар. Тэгжээч хүний доор ажилд сурж үтснийхэн үндсэн дээр чи багаа дагуулах, багаа удирдах тийм чадваруудаа бас суралцсан юм болов уу гэж бодоод байна л да. Тэгэхээр аль альний давуу талууд байгаа магадгүй эхнээсээ яг нөгөө нэг том загсан болохоос өмнө тэр нэг процессор ороод үсчихэд бол гимгүүл юм шиг анзаарагдчих. Гэхдээ үнэхээр энэ чадварлаг мундаг ингээ тэ ингээ одоо ийм хоёр залуучууд шиг ингээ аваад явчих чадвартай байл тэгээ яагаад болохгүй гэж тэр бол өөрөө өөртөө босс юм гэдэг чинь би очих одоо яг өөрөө өөртөө том босс байхгүй юу. Тэгэл төслөө өөрөө авчдаг санхүүжилтэд яаждаг тийм болохоор нөгөө нэг хүний доор захирагдаад байдгүй. Гэтэ хүнтэй бас хамтарч ажиллаж хүмүүс л ингээд юу яах суралцах процесс нь бүр тэр одоо Монгол банкнаас гаралтай гэх юм уу та тий. Тий санал нийлж байна. 100% санал нийлж байна. Тэмэр нэг том системийн нэг бүрдэл хэсэг болоод тэр дотор орно гэдэг бол мөр одоо юу гэдэг те би одоо бит бус мөнгөн бус маш том хөрөнгө оруулалтыг өртөө авч ял гэсэн үг л тэ. Тэгэхээр яг би бас нөгөө талаараа ягаад ингэ залуучуудын донд ийм хандлага бий болоод юм гэхээр энэ өөрөө манай нийгмийн захиалгал гэж би ойлгож байгаа. Тэр хийх юм хитрхи их байна. Хийх юм сайжруулах боломж бололцоо тэр шаардлага нь байгаад байгаа. Тэгээд дээрээс нь нэг одоо байгаа тэр нэг явагдаж байгаа нийгмийн процесс нь өөрөө тэрийг ингэж нөхөх одоо хурд нь удаан байна л гэж харж байгаа. Тийм болохоор одоо залуучууд нь өөрсдөө тэргээ хэрэгжүүлэх одоо хөгжүүлэх тэр шийдлийг нь олох тэр бололцоон л одоо илүү байгаад байна л гэж харж байгаа юм л та. Маш одоо бид нар маш сонирхолтой үед бид нар одоо амьдарч байна гэж би бол шин бодож байгаа. Нэг 10-15 жил 20 жилийн дараа энэ үеийнх нь л те одоо яг хэрвээ бид нар бүтлгүүтвэл энэ үеийнх нь л бүтлгүүтсэн. Хэрвээ бид нар амжилттай бол энэ үеийнхэн ер нь овоо гарууд байсан байл гэж яригдахаар баг юм айгуу тийм маш чухал юм те critical үед амьдарч байна гэж ер нь бид үзэж байгаа. Тэгэхээр энэ бол бид нар гарааны бизнес экосистем яг одоо ингэж бэхжиж байгаа үед нь бий болгож байгаа үед нь хэрвээ сайн суурийг нь тавиал тэр нэг одоо энэ багнуудыг нь зөв босгож чадах юм бол өөрөө яг энэ дараагийн хөгжлийн бүрэг юм те 2.0 загварыг нь баг бий болгож болохоор юм үе байна гэж харж байна. Тэгэхээр ер нь бол хийх юм байна. Дүүрэн хийх юм байна. Энийг бүгдээрээ харчаад энэ гол нь тэр бүгдэнд нь ихтгэл байна. Энд чинь айгүй сайн зүйл. Бүгдэнд нь сайн жишээнүүд байна, туршлагууд байна. Одоо хүмүүс бүгдээрээ одоо яа тийм номын дэлгэрлөө ороод дуртай хүнийхээ намтрыг уншаал уран зориг авчдаг болчиход байна. Яг нэг ялгаатай тал нь бидэрт өөрсдийн дотоодын баатаруу, дотоодын үлгэр дүүрэл авах тэр хүмүүсэл байхгүй байгаад байгаа нь л асуудал юм байна. Том нуурын жижиг загасан. Мундаг асуултаа. Би зүгээр бодож юм л да. Эхлээд тэр том нууранд бол очиад хангалттай ингээс хилээд явж ах үзчих хэрэгтэй ингээд. Өөр одоо тийч ингээд сайхан болчихсон шүмсэн чангараад ирэн шүү дээ загасны те. Том нууранд их удаан сайхан сэлээд том нуурыг бол хангалттай үзэх хэрэгтэй. Дараа нь харин заавал өөрийнхөө жижиг одоо өөрийнхөө нууранд бол буцаж ирэх хэрэгтэй. Тэндээ бол одоо том загсан байноу жижиг загсан байноу ямар ч байсан. Энэ ч том л байх юм хичээх хэрэгтэй лгүй те. Олон шууд л одоо ингээд бид нэр ингээд шууд хөх толбтой юм чинь те. Шууд л ингээд шууд Монголд ингээд дэлхийн бүхний агуу гэж явж болохгүй л те. Эхлээд дэлхийн ертөнцийн ямар байгааг нь очиж харчих хэрэгтэй. Тэгээд дараа нь үнэхээр жинхэнэ агуу юм болоод харчих хэрэгтэй те. Манай улс үнэхээр агуу юм байгаа шүү дээ те. Одоо юу гэдгийг давтагдчихгүй зүйлсүүд нь байгаа. Гэхдээ тэрийг ингээд олон юмтай харьцуулж бас ойлгож харах хэрэгтэй шүү дээ. Шууд л бид нэр ингээд угаас хөх толбтой л юм чинь агуу гэж болохгүй шүү дээ. Ямар нэгэн байдлаар тэр агуугаа өөрсдөө таньж мэдэх хэрэгтэй. Тэгээ агуугаа таниад мэдсэн бол харин ястаа жинхэнэ тэр Монгол улсынхаа суурь хөрсөнд буусан сайхан бид нэр өөрчлөлтүүдийг хийгээд гадны сайхан туршлагуудыг аваад ингээд болно шүү дээ. Одоо намайг бол тэр жишээ нь Шведийн нэг хамгаалалт байрны зүгээр хаалгач 6 сар хийгүүл би хангалттай хийн очиод баг цалингууч байсан хийн. Тэр чин дэлхийн хамгийн мундаг тэр одоо хүчрхийлэл өртсөн хүмүүсийг шокнаас нь гаргах те одоо тэр бүр систем юмд бүрлэгдсэн ба ш. Энийг суралцах боломж байл би тэрийг том нуур байноу жижиг нуур байноу очиход тэнд бол би хамгийн одоо хар буур ажилласан ажил хийж болох чадна. Тэгэхээр тэр ер нь бол тийм байх хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгэ хэдэн жилийн өмнө бол яг хэвтэ ингээд манай залуучууд нэг тийм амар том хар машин унсан те одоо юу гэдгийг нэг жоохон темирхүү зүйлсийг айгу
мундаг гэж ойлгодог үе байлаа шүү дээ. Нэг 5-6 мэдхгүй хэдэн жилийн өмнө. Одоо бол том машинтай хүн том машинтай л хүн гэж харж шүү дээ. Оо их том л машинтай хүн байна те. Түүнээс биш тэгтэл би бол ундакиг бол үнэхээр одоо биширж шүү дээ. Одоо бодо юу гэдгийг үнэхээр бахархж шүү дээ те. Одоо юу гэдгийг тэр чуулган те ингээл Жакмагийн ард ингээл зогч гоё л байгаа хгүй те. Тэгэхээр эн чинь бол юу энэ тэр хэдэн том хар машин унаа явснаас илүү миний бахархал одоо миний хажуудад шин сууж шүү. Тэгэхээр одоо залуучууд аль хэдийн ингэж хараад эхэлсэн. Хүний тэр унсан машин өмс зүйлсэн гэхээсээ илүү энэ толгойн дотор байгаа сурч мэдсэн зүйлийг нэлээд үнэлдэг цаг нь бол ирсэн шүү дээ. Тэгэхээр аль аль нуурандаа л явах хэрэгтэй. Тийм яг том нуур гэхээр бас нэг зүгээр нэмээд хэлчихэ. Том нуур маань өөрөө том нуур л байх хэрэгтэй. Тийм яг үнэн. Тийм. Хүмүүсийг татдаг. Тэгээ яг тэр докторх экосистем нэг зөв. Тийм. Зөв экосистем. Яг зөв экосистемтэй байтал бохирдсан. Тэ одоо яа тийм химийн хорт бодис ороод ирсэн. Эсвэл хитрхи их олон нөгөө торлагсны тор нь тэр дотроо байдаг ч юм уу. Эсвэл олон онгод живдсэн. Тийм байвал тэнд заавал байж өөрийгөө тэр гэр тэнд яах бас шаардлага байх. Бид ямар нуурлуу орох вэ гэдгээ. Ямар нуурланд орох гэдэг нь яг үнэ. Би бол одоо яг жоохон 6 сартай хүүтэй. Тэгээ хүүгийнхаа цагийн өрөөр хуваар арилэр нь шөнийг өнгөрөөж бас хойд нь бас асэрнтэй. Тэгэл өглөө бол тэгэл заримдаа хүүхдээ араа байж хаалт болцсон байж байна. Би одоо тижээвэр гэдэг нэг ном уншиж байна. Эсвэл тэмдэгтэр дээр төлөвлөлтэй. Илүү завгүй байх тал ерөнхийдөө илүү бүтэмжтэй байгаа гэдэг шүү дээ. Өмнө нэгэн байдлаар байнгын ерөнхийдөө хөдөлгөөнтэй байдаг. Офисын дэх ширхэгийн төвийн ган байсхийн чинь хүмүүдэл талах гэмтэргийн холбоотой сургалтанд бол суусан юм. Хүүхдээ аваад салхинд гарч ийн. Дахиад аялна. Жижиг Эверестэд бол гарна. Тэ том гэж ярихгүй. Тэгээд цаашаа Непал тэр орнуудаар бол илүү явах сонирхолтой. Бас нөгөө хүүгээ дагуулж хуйлах нь аялна гэж бас нэг их боддгийн. Бүр нөгөө яг хүүдээ бүхийн аяллалын гоё сеттэй цүнх мөнх юм авч өгөөд хүүтэй таарсан ингээ бүх аяллалын гой гой юм авч өгч байгаа. Тэгээд ерөөхдөө бүр багаас нь хүүгээ аваад нэг аяллана гэж бас боддөг. За гэрэл зураг авах хтер бол илүү нэлээх суралцах зүйл суралцаж явж байна тий. Гэрэл зураг ялангуяа би нөгөө нэг баримтат гэрэл зураг сонирхдаг. Тэгээд манай тасгал клуб доторч байна ингээ өөрсдөө чиглэлийг хайдаг байхгүй. Тэг байгалийн бол байгалийн баримтат бол баримтат. Тэг яг хоо баримт гэрэл зураг яалтчгүй энэ тал дээр бол би нэлээд их суралцах шаардлагатай. Илүү ярилж, бүтээлч хайгуулж бас байхыг бол хүсдэг. За, арийнхын 3 жилийн зорилго нь юу вэ? Энэ асуултыг би бас бүгдчнээс асуудаг байгаа. За, арийн 3 жил өө. Арийн 3 жил би санхүүгийн эрх чөлөөнд хүрмээр байна. Тэг ямар нэгэн байдлаар одоо баталгаатай хэмжээний санхүүг иргэжлэн хөрөх зорилго байна. Энийний хадлаа би бизнес хийж байна. Тийм бизнесээ сайн их хэвээр. Дээрэс нь бол одоо миний 3 жил гэж хариулах эсвэл 5 жилийн цаана л ичээд орон байж шүү дээ, тийм. Энд лөө бол одоо бүх юм зориулна. Ингээ ямар ч байсан ингээд бизнесийн хувьд, гэр бүлийн хувьд, нийгмийн ажлын хувьд ингээ зорилго тодорхой. Бид нэр олон улсын төвшөнд ажиллах гэж бэлтдсэн байна. Нэгдсэн улсын байгууллагын талаар тохиог бүртгүүлж байна. Америкийн нэгдсэн улсын Fairfax одоо манай яг салбар маш тийм аль биесны NGO тэ төрөмс байгуулгыг бүртгүүлсэн байна. Бид нар олон улсын хэмжээнд бас зөвхөн Монгол улсын хэмжээнд бас олон улсын хэмжээнд дуурах тийм хүний эрхийн чиглэлээр бас гар бий болох эргээд энэ дэлхийн хүний эрхийн одоо энэ асуудлыг Монгол руу чиглүүлэх юм гэдэг юм бол байна л та. Наа хүмүүс бол одоо улс төрлөө одоо хүмүүс яах вэ ингэ юм хийж байгаа юм болгоныг улс төрлөө оролцоод байдаг шүү дээ. Надад бол тэрнээс илүү одоо нүүбэд очих цаашаа нэг бол бүр одоо олон улсын хэмжээнд энэ глобал гэмтрэг байгаа шүү дээ. Энэ дээр хүний 8-ны эсрэг үйл ажиллагаа энэнд илүү оролцох юм хүү карьерийн яг амбиц бол байна шүү дээ. За, баярлалаа та хэзээ. Баярлалаа.